За сайн бацхан уу? Энэ удаагийн бичлэгээр бид Google Drive хэрхэн ажилладаг талаар, за мөн түүний онцлогийн талаар одоо үзэх болно. За тэгэхээр юуны өмнө бид бол Microsoft Office гэдэг програмыг сайн мэднэ. За тэгэхээр Microsoft Office болон Google Drive, за G Drive гэж бас төвчлөдөг. За үүний одоо ялгаа нь юу юм бэ? Аль альныхан давуу тал нь, за ялангуяа Google Drive-ийн давуу тал нь юу юм бэ гэдэг талаар одоо ярих болно. За тэгэхээр Microsoft Office програм нь бол ажиллахтаа суурин компьютер дээр суугаад, за зөвхөн тэр суусан одоо суулгагдсан компьютер дээр нэгдэж байж ажилладаг. За хэрэв өөр компьютер дээр ажиллах хэрэгтэй болох юм бол за дахин Microsoft Office-ийг нөгөө компьютер дээр заавал суулгах шаардлагатай болдог байгаа. За энэ нь бол одоо суурин технологи буюу одоо үүлэн технологийн өмнөх технологи байгаа. За тэгэхээр одоо Google Drive гэдэг маань бол харин үүний дараагийн буюу одоо дараагийн generation буюу дараагийн үе нь байгаа. За тэгэхээр яа гэвэл ихэр үүлэн технологи төр суурилсан. За үүлэн технологи гэдэг нь бол одоо интернетэл байх юм бол одоо тэр сервер рүү хандаад шууд ажиллах боломжтой гэсэн үг. За тэгэхээр яг энэ үүл гэдэг үгний үндэс нь болоод эндээс бас гарч ирж байгаа бах. Тэгээ тэнгэрт байнга одоо үүл байдаг шиг одоо за байнга биш одоо ер нь ихэнхтэй байдаг. Яг түрэн шиг одоо хэрвээ та интернеттэй байх юм бол таны файлууд яг л дээр чинь үүл байгаатай адилхан тантай хамт байна гэсэн тийм утгатай. Одоо файлууд одоо таны хадгалсан бүх зүйлс гэсэн үг. За тэгэхээр энэ лөө одоо нэвтэрч ороход бол бид нар компьютер дээр бол зөвхөн браузертэй байх тал болно. Браузер буюу интернет хөтчтэй. За Google Chrome, за Mozilla Firefox ч юм одоо иймэрхүү зүйл одоо таны гар утас, таблет, зөврийн компьютер, мөн интернеттэй суурин компьютер дээр чинь суусан байгаа тохиолдолд та үүнийг асаагаад тэгээд тусгай тэр Wi-Fi-г буюу одоо энэ серверийнх нь одоо хаягийг оруулаад л одоо юулуугаа Google Drive руугаа одоо нэвтэрч орох боломжтой. За харин Google Drive дээр бид нар одоо юу хийх боломжтой юм бэ гэхээр за одоо new хэсэг рүү нөрөөд харах юм бол бид нар энд бол одоо юмыг одоо хадгалах боломжтой. Жишээ нь 15 GB хэмжээтэй хадгалах одоо дискийг бол одоо хүмүүс хэрэглэгч болгондоо өгдөг. За өөрөө бас нэмээд нэмэлт төлбөр өгөөд авч болно. 15 GB нь бол үнэгүй. Тэгээд өөрийнхөө компьютер дээр гоо фолдеруудыг апплоад хийж болно, файлыг апплоад хийж болно. Мөн шинэ фолдер үүсгээд Google Doc-ийн энэ файлуудыг бас үүсгэхэд ажиллах боломжтой байгаа. За тэгээд зөвхөн Google-ийн одоо энэ сервисээс гадна Google нь өөрөө бас дахиад юутай store-той, дэлгүүртэй, тэр дэлгүүрээс нь бас одоо шинэ өөр хүмүүсийн компаниудын одоо Google Drive-д зориулж хийсэн одоо нэмэлт програмуудыг бас ашиглах боломжтой. Энэ талаар бол дараа дараагийн хичээлүүд дээр ондоо видеонууд дээр бол одоо гаргах болно. За тэгэхээр хэрвээ бид нар одоо Google Drive-л одоо Word юм уу одоо Excel, PowerPoint юм файл хийхэд бол эднэр маань бол одоо тусгай хэмжээтэйгээ одоо юм дээр харагддаг. За харин юу хийх юм бол Google Doc Sheet Slide гэсэн одоо энэ файлуудаас нь нээх юм бол эднэр бол ямар ч одоо бидний storage буюу одоо энэ хадгалах хэмжээнээс өөрөөсөө юу хасдаггүй. Санах хойноос нь багасгадаггүй юм давуу талтай байгаа. За тэгэхээр за энэ гурван програм нь болохоор юу юм бэ гэхээр Doc гэдэг нь бол одоо Microsoft Word гэсэн үг. За Sheets гэдэг нь бол Microsoft Excel гэсэн үг. За Slide гэдэг нь болохоор Microsoft PowerPointтэй яг адилхан програм. За Form гэдэг нь санал тусгал санал асуулга авахыг зөвлөгдсөн програм байгаа. За тэгээд за эдгээр нь бол одоо яг Google Doc-ийн үндсэн дөрвөн програм байгаа. Doc, Sheet, Slide болон Form гэсэн энэ дөрвөн програм. За тэгээд дараа дараагийн сурал хичээлүүд дээр болохоор одоо энэ дөрвөн програм дээр хэрхэн ажиллах талаар үзэх болно.